Пакистаны Карачи бол эмхцэгцгүй. Дуучимээ ихтэй. Харамсалтай заримдаа зарим газар маш бохир заван хот. Та бүхэн хог хаядаг газрыг харж байна. Харин Пакистанд хамгийн аимшигтай эмгэнэлт явдал олон дийл болж байгааг нэгэн тусламжийн байгууллага мэдээлж байна. Энэ бол дөнгөж төрсэн эмэгтэй хүүхдийг хог хаядаг газар хөнөх. Пакистаны хамгийн том хувийн тусламжийн байгууллага болох ЭТХ сангийн менежер Ануар Казми хэлэхдээ тэд заримдаа охтыг дүүжилдэг, заримдаа хутгаар хөнөөдөг. Бас охтын зохицыг шатаасан байхыг бид олж байсан гэсэн байна. Дуудлага хүлийн авах төвдөр ажиллагсад Пакистанд өнгөрсөн жил дөнгөж төрсэн 1200 гаруй нялх хүүхдийг хөнөөсөн. Эсвэл гудамжинд хайсан тухай мэдээллийг хүлээн авчээ. Энэ нь 2000 оныхоос 200-аар өссөн үзүүлэлт юм. Нялх хүүхдүүдийн зохицыг зохиц хадгалах газар авчирчээ. Сүүлийн хэдэн өдрийн хугацаанд эдгээр 5 зохицыг Карачи хотын ойролцоо газруудад буулсан байхыг олсон байна. Эдгээр зохицыг олохоос өмнө амьтад зэрэмтгэлэх тохиолдол байдаг. Нарт ертөнцид амьдрах хувь дутсан тэднийг гэр бүл нь хууль бус хүүхэд гэж үздэг байна. Пакистанд гэрлэхээс өмнө эсвэл нөхрөөс өөр хүнээс хүүхэдтэй болохыг буруутгадаг байна. Эмэгтэйчүүд ажил хөдөлмөр эрхлэх нь ихэвчлэн хориотой байдаг энэ улсад эмэгтэй хүүхдийг өсгөхөд хэтэрхий зардалтай гэж үздэг байна. Олон 10 жилийн турш ард иргэдийнхэн боловсролын төвшинг дөрөвтэй дээшлүүлж, ажлын байр хангалттай бий болгож чадаагүй Пакистаны засгийн газрыг гүний эрхийн итгэгчнүүд буруутгадаг. Эдгээр асуудлын шийдэл юу байх болов гэсэн асуултанд ЭТХ сангийн менежер Ануар Казми хариулахдаа хүмүүсийн боловсролын төвшинг дээшлүүлэх, тэр дундаа бичиг үсэг тайлагдсан байдлыг нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах гэсэн байна. Засгийн газар боловсролын салбарыг хөгжүүлж байгаа гэж мэдэгдэж байгаа хэдий ч нэгдсэн үндэсний байгууллагын мэдээснээр 55 сая Пакистан хүн бичиг үсэггүй байна. Дүнчлэн зэвсэгт бүлэглүүдийн эсрэг ажиллагаанд их зардал гарч байгаа нь Пакистаны хууль тогтоогчдод хүндрэл учруулж байгаа юм. Дөнгөж төрсэн хүүхдийг хөнөөх нь тийм ч их анхаарал татахгүй байна. ЭТХ сан нөхцөл байдал сайжиртал эдгээр хүүхдийн орыг байгууллагынхаа албан байруудын өмнө байлгана. Гэр бүлүүд хүсээгүй хүүхдээ энд орхиж болно. Эдгээр хүүхдүүдийг үрчлэгдэх хүртэл манай байгууллага асарч халамжилна гэж зарлжээ. ЭТХ сангийн менежер Пакистанчуудад хандан гэмзэмгүй нялх хүүхдээ битгий хөнөөгөөч гэж уриалсан байна.